За би бясалгалынхаа өргөнд шин төвийнхаа бясалгааны өргөнд Францад байгаа маа. Энд сайхан одоо хүндий гэдэг нэртэй Bonneur гэдэг газар өнөөдөр бид нэр энэ уулзалтаа тантай хийж явуулж байна. За энэ бясалгалын өргөн мөн бараг 1000 жилийн одоо түүхтэй юм байгаа. За энд бид нэр нүүж сууршиж ирээд одоо 3 жилийн нүрийг үзэж байна. Тиймээс дэлхийн тань таныг за өнөөдрийн уулзалтын дараагаар манай энэ бясалгалын төвийг одоо ажиллаж хайрлна уу, ажиллаж өгнө үү гэж би танаасаа хүсэхээр байна. Баярлалаа. I was looking this morning at your book, The Good Heart. За өнөө өглөө сайхан сэтгэлийн тухай таны тойрсон номыг чинь харцуулаа. Энэ бол миний ширээний ном болсон шүү. Лондонд 1997 онд уулзсанаасаа хойш энэ бол миний ширээний ном болсон юм байна. Now, obviously. Everybody, including animal on this planet. Өнөө цагт энэ гариг ертөнцийн дээр оршиж байгаа хэн бүхэн адгуу амтныг оролцуулаад бүгдээрээ инх тайван амар амгалан хүсдэг. Human nature, I consider. Тэгэхээр хүмүүний мөн чанар нь юунд оршдог вэ гэхлээр? From childhood. Миний бодож байгаагаар өөрийн туршлагаас аваад үзэхэд бид хүмүүс бид нар өөрийн ихээсээ маш их хайр инэрлийг мэдж өсөж тарьдаг юм аа. Тэгэхээр тэр хайр инэрлгүүгээр бид нар боожиж өсөж амьдрч чадахгүй шүү дээ. Тэгэхээр амьдрал гэдэг чинь жоохон ийм л үндсээс ургаж төлждөг байх нэ. Тэгэхээр хүмүүс бид нар бусад хамаг амьтантай адилхан хүмүүний бидний хувьд бол бид нийгмийн амьтны хувьд бие биендээ дэм тус болж бусдынхаа тусыг бүтээжэл амьд явах учиртай юм шүү дээ. Хүмүүс бид нар ийм л мөн чанартай, ийм л утга учиртай байх юм. Харамсалтай нь өнөө цагт бид уурга тарих, оюуны чадвартай хит их анхаарлаа хандуулаад сэтгэлээ орхигдуулсан байна. Сайхан сэтгэл халуун дулаан сэтгэлийг орхигдуулжээ. Орчин цагийн боловсролд өнөөдөр тэр сэтгэлийн боловсрол гэдэг зүйлийг орхигдуулсан байна. Inspired human nature more compassionate сүлийн but of fighting each other. Зөвхөн жилийн туршид бол хүмүүсийн хүмүүний мөн чанар бусдынхаа төлөө бусдаасаа ихэн хамаардаг гэдгийг мэдсэн атлаа бол нэгдүгээр дан дэлхийн хоёрдугаар дан гих зэрэг бие биенийгаа үгүй ядаж маш их бие биенийгаа хөнөөсөн тийм түүхтэй байлаа. Бид хүмүүн төрлөختөн өнөөдөр тэр хүчирхийллээс залхсан байх гэж би бодож байна. Spend a lot of money for weapon. Хүмүүс зэр зэвсэг хоримтлуулж, зэрсгийг үйлдвэрлэхэд хит их зардал гаргаж хүчин чармайлтаа зориулсан байдаг. Одоо цагт demilitarized world. Хүмүүс бид нар энэ зэрсгийг зэсэг хураах, зэсгийг үйл хэрэглэх тэр зарчмаар аж төрөх ёстой гэж бид нар бодож байгаа. Энэ бол зөв хандлага гэж би бодож байна. Хүмүүний язгуурын мөн чанар бол хүн болгон маш их энергийн илүү бусдынхаа төлөө гэсэн тийм хөрөнгийг сэтгэлдээ тээж явдаг язгуурын мөн чанартай юм байна. Тэгэхээр үүнээс үүдэлтэйгээр өнөөдөр миний улс үндэстэн, миний экономи, тэр дэлхий
national bond. Миний гэж хуваагдах ёсгүй юм байгаа маа. Өнөөдөр дайны дэлхийн эдийн засаг бол хэл хязгаарыг даваад хэл хязгаарыг хайхардгүй болсон байх шүү дээ. Тиймээс нөхцөл байдал нь нэгэнт ийм болсон учраас энэ гариг ертөнц хүн төрлөختнийг бол нэг ам бүл нэг цул гэж зайшгүй үзэх ёстой юм.